ашигт малтруулын болон газрын тосны тухай хуулийн бүтээгдэхүүний тухай хуульд нэмэлтийн өөрчлөлт оруулах асуудал яригдчих байна. Зөвхөн яг түрүүн бид нар бас ярьцгаасан. Гэхдээ зөвхөн одоо бид нар яг хэлдэг нэг косметик гэдэг нэг өнгөц юм л хийгээл давхардал энэ төр гэж юм яриад яваад байгаа юм л та. Энэ салбарын хуульд өөрчлөлт оруулах чиглэлээр нь хуульцоо дотоод хэргийн сайдын тушаал гарсан байдгийг. Тэгээд энэ хуулиудаа ингээд давхардлын арилгаал байгаа юм байна. Энэ ашигт малтмал газрын тосны салбарт, за газрын тос ашигт малтмалын салбарт энэ төрийн бодлого гэдэг юм хэзээ орж ирэх вэ? Монголын төр энэ 30 жилийн хугацаанд бол төрийн бодлогогүй явж ирсэн. Төрийн бодлого байхгүй болохоор төлөвлөлт гэж юм байх. Энэ 30 жилийн хугацаанд бол монголчууд одоо бидний төлөвлөлтийнхаа чадамж, төрийн бодлогынхаа чадамжийг алдчихсан. Энэ юутай холбоотой гэхээр дээдх нь содлоохгүй, доодх нь зүйлээ олдгоо гэхээр улсын хурлтаа холбоотой, засгийн газартаа холбоотой байх. Энэ боловсон хүчний мэдлэг шатрын хомсдол, туршлахын хомсдол, сахилга хариуцлага маш олон зүйлтэй холбоотой. Энэ яагаад бодлого явж яаж гэж хэлэхээр яг зарим би бодлоготой байсан нэг хэлэлт ээлг байгаа л да. Бодлоготой байсан бол бодлого ч нэг одоо тэг ямар ч өөр ашиг байхгүй. Өнөөдөр дэлхийд 1 долларын бүтээгдэхүүн авахдаа 15 долларыг байгалийн байгальдаа сүйтгэл учруулдаг бол Монгол одоо хэд учруулж яах гэхээр тоо хэлэхгүй байгаа шин. 40 50 100 ч байж магадгүй. Энэ алтны шороо орд мордуудыг оруулаад тооцох юм. Тэгээд дээрээс нь одоо ямар юу гэвэл энэ баялгийн өгөөж ард түмэндээ хэрээс хүртээлгүй. Монголын одоо 3 хүн тутмын 2 нь ядуу. Энэ их баялаг энэ төр одоо баялгийн менежментийг зөв хийж чаддаг бол одоо энэ ард түмний юм ядуурхгүй. Тэгэхээр төрийн бодлого алга байна гэж бодоод байгаа. Байсан ч үрдүү муутай гэж үзээд байгаа. Энэ ард түмэндээ ээлтэй энэ баялгийн хуваарлтыг тэгш болгох энэ ашигт малтмуудын салбарын төрийн бодлого хэзээ оруулж ирэх вэ? Энд маш тодорхой хариулт өгөөч. Сайд нь байна, энэ салбарын газрын дарга нар нь байж байна. Хэзээ оруулж ирэх вэ? Монгол улс цаашдаа энэ ашигт малтмуудаараа суурилж хөгжинө. Тэгэхээр энэ дээр тодорхой хариулт өгөөч. Энэ бол яг хэв ингээд батлагдаа тэр нэг нөөц ашигласны төлбөр мөлөөр янз бүрийн юмнууд ингээ хийгдээд бариад за тэр одоо нэг давуу их мэрх гэдэг юмнуудын хуучилд өгч байгаа маань ингээд болох юм байна. Төрийн бодлогыг тодорхой хэлж өгөөч ээ гэдэг асуултыг би тавьж байна. За гишүүд